За сайн байцгаана уу? Монгол улсын хүний эрхийн үндэсний комиссаас бэлтгэн хүргэж байгаа энэ удаагийн хичээлээр олон улсын хүний эрхийн гэрээ, хүний эрхийн механизмын талаар танилцуулах болно. Энэ сэдвийн хүрээнд олон улсын гэрээг хэрхэн тодорхойлдог, за мөн хүний эрхийн олон улсын гэрээнүүдэд ямар гэрээ конвенцууд хамаарах болон нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн тогтолцооны талаар авч үзэх болно. За мөн нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн тогтолцоогоор хэрхэн эрх сэргээх талаарх энэ механизмыг танилцуулна. За эцэст нь үндэсний эрх зүйн тогтолцоонд олон улсын гэрээний эзлэх байр суурийн талаар танилцуулснаар бидний өнөөдрийн сэдэв өндөрлөх болно. Олон улсын гэрээний түүхэн их сурвалжийг авч үзвэл олон улсын гэрээний эрх зүй маань өөрөө олон улсын заншлын эрх зүйгээс ихтэй гэж үздэг. За тухайлбал энд харагдаж байгаачлан манай эртний өмнөх 2100 онд Месопотам дэх Лагаш болон Ума хот улсуудын хоорондын хил тогтоох гэрээг бол анхны олон улсын гэрээний их сурвалж байна гэж үздэг байгаа. За мөн манай эртний өмнөх 1283 онд Египтийн фараон 2 дугаар Рамзес болон Хититийн эзэн хаан 2 дугаар Хатусилын нарын хооронд байгуулсан инх тайвнаар зэрэгцэн орших тухай гэрээг мөн олон улсын гэрээний үндэс суурь болсон гэж үздэг байгаа. За тэгэхээр яг эдгээр гэрээний шинж чанаруудаас аваад үзэх юм бол тухайн үедээ бол олон улсын гэрээ гэдэг бол зөвхөн тусгаар тогтносон улсуудын хооронд байгуулагддаг гэдэг энэ шинжийг бол агуулж байна гэдэг нь харагдчихсэн. Тэгэхээр үндэстэн дамнасан корпорац, олон улсын байгууллагууд болон хамт олонтой байгуулсан гэрээг бол олон улсын гэрээнд тооцохгүй. Тухайлбал 1940 онд Их Британий хатан хаан Шинэ Зеланд дэх уугуул иргэд Мауричуудтай Вайтингийн гэрээ гэж бол үзгэлж байсан. Тэгэхээр энэ гэрээ бол олон улсын гэрээнд хамаарахгүй байх нэ. Яагаад гэхээр Их Британий хатан хаан бол Шинэ Зеланд улсын төрийн тэргүүнээр ингэж тооцогдож явдаг байгаа. Тэгэхээр Мауричууд гэдэг бол өөрөө Шинэ Зеландын уугуул иргэд учраас энэ бол өөрөө улс хоорондын байгуулагдсан гэрээ гэж үздэггүй байх нэ. Олон улсын гэрээний шинж чанарыг бол өөрөө бичгээр байгуулагдсан байх ёстой гэж үздэг байгаа. Хоёр дахь шинж чанар нь. Тэгэхээр бичгээр байгуулагдана гэдэг маань өөрөө тухайлбал пакт, конвенц, хэлэлцээр, жуух, нот бичиг гэсэн ийм бичгийн хэлбэрүүдээр бол байгуулагдана гэж бол заасан байгаа. Тэгэхээр яг энэ дээр жишээ олгож ярих юм бол 1998 онд Америкийн нэгдсэн улс бүгд найрамдах Ирланд улсууд хоорондоо электрон хэлбэрээр олон улсын гэрээ байгуулах оролдлогыг бол хийжсэн. Гэхдээ энэ нь өөрөө заавал бичгээр байгуулсан байх ёстой гэдэг шалгуур тавигдж байгаа учраас энийг бол олон улсын гэрээ байгуулсан гэж бол үздэггүй байх нэ. 3 дугаар шинж чанар олон улсын гэрээний энэ нь олон улсын эрх зүйн хүрээнд байгуулагдана гэж байна. Тэгэхээр олон улсын эрх зүйн хүрээнд байгуулагдана гэдэгт юу ойлгох вэ гэхээр ерөөсөө түүний үндэс болгож байгаа гол баримт бичиг нь 1969 онд батлагдсан гэрээний эрх зүйн тухай Венийн конвенцийг бол иш үндэсээ болгоно гэсэн ийм утга агуулгаар бол ойлгож байгаа. Тэгэхээр 1969 онд нэгдсэн үндэсний байгууллагаас батлан гаргасан Венийн конвенцэд олон улсын гэрээний шинж чанарууд түүний талаарх зохицуултуудыг хийж өгсөн байгаа. Тэгэхээр тэр хүрээнд энэ гэрээ бол байгуулагдах ёстой гэсэн санаа. Тэгэхээр ерөөсөө эцэст нь олон улсын гэрээ гэдэг бол нэг улс хоорондоо байгуулж гин үү? Эсвэл хэд хэдэн улс орнууд хоорондоо байгуулж гин үү? Эсвэл хэдэн баримт бичгээс бүрдэж гин вэ гэдгээсээ үл хамааран, за мөн түүний мэргэжлээс үл хамааран улсууд хоорондоо бичгээр байгуулж байгаа олон улсын эрх зүйгээр зохицуулагдж байгаа тэр олон улсын хэлэлцээрийг л олон улсын гэрээ гэж тайлбарлаж байгаа. Тэгэхээр та бүхэн яг энэ албан ёсны тодорхойлтыг нь бол энэ слайд дээрээс харж болох нь байна. Нэгэнт хэрвээ улсууд хоорондоо олон улсын гэрээ байгуулахаар ингэж шийдвэрлсэн бол гэрээг байгуулах тодорхой үе шатуудыг бол дамжих ёстой. Тэгэхээр түүний нэгдүгээр үе шат бол төслийн талаар хэлэлцээр хийх гэдэг үе шатаар эхэлж байгаа. Энэ нь юу гэсэн үг гэхээр энэ маань өөрөө яг ямар харилцааг зохицуулж байгаа, ямар олон улсын гэрээг байгуулах вэ гэдэг талаар энэ төслийг талууд хэлэлцэх нь байна. За түүний дараа энэ нь өөрөө түрүүний дурдсан ямар хэлбэртэй байх вэ тийм. Энэ өөрөө жуух бичиг байх уу, нот бичиг байх уу, пакт, конвенц байх уу тийм.
Энэ тухай бол одоо хэлэлцэн тохиролцох 2 дугаар үе шатыг бол дамжиж байгаа. Энэ нь бол өөрөө гэрээний их бичвэр түүний төслийг одоо хэлэлцэх, зөвшөлдсөх асуудлын талаар яригдж байгаа гэсэн үг. За 3 дугаар үе шат нь бол гэрээнд гарын үсэг зурах үе шат байж байгаа. Тэгэхээр нэгэнт гэрээнд гарын үсэг зурж байгаа бол тухайн гэрээний шинж чанараас хамаарат нэг бол тухайн гэрээг шууд баталдаг. Гарын үсэг зурснаар тухайн гэрээ хүчин төгөлдөр болж мөрдөгддөг байгаа. Нөгөө талд нь тухайн гэрээний шинж чанараас хамаарат заавал нэгдэн орж сойрхон батлахыг шаарддаг олон улсын гэрээнүүд бас байдаг. Хэрвээ заавал нэгдэн орж сойрхон батлахыг одоо шаардж байгаа олон улсын гэрээг байгуулж байгаа тохиолдолд бол нэгдэн орох ёстой. За нэгдэн орно гэдэг бол анханасаа тухайн гэрээний оролцогч биш байсан улс бол тухайн гэрээнд оролцохыг бол ойлгож байгаа. Түүний дараагаар түүнийг нь тухайн гэрээг бол сойрхон батлах ёстой ийм процесс явагддаг байгаа. Сойрхон батлах процессыг бол улсын хурлаар хууль батлах, засгийн газрын тогтоол гаргах замаар энэ үе шатыг бол хэрэгжүүлдэг байгаа. За ингээд гэрээнд нэгдэн орж сойрхон баталснаар гэрээ хүчин төгөлдөр болж мөрдөгддөг байгаа. За сойрхон батлах шаардлагагүй гэрээг бол шууд дагаж одоо хэрэгжүүлдэг тийм шууд баталгаа гэдгийг түрүү хэлсэн байгаа. За энэ талаар цааш нь дэлгэрүүлээд бүгдээрээ ярилцах болно. За хамгийн анхны олон талт гэрээг, олон улсын гэрээг бол нэгдсэн үндэстний байгууллагын дүрм гэж үздэг. За энэ бол 1945 оны 6 сарын 26-ны өдөр батлагдсан ийм олон улсын олон талт гэрээ байгаа. Энэ нь бол нэгдсэн үндэстний байгууллагын гишүүн улс орнууд ямар одоо тодорхой зарчим дүрм журмын хүрээнд үйл ажиллагаа явуулах вэ, юунд нэгдэх вэ, ямар зорилгыг одоо хэрэгжүүлэх вэ, түүндээ яаж хүрэх вэ гэсэн ийм ерөнхий агуулгыг бол зохицуулсан. Нэгдсэн үндэстний байгууллагын гишүүн орноор элсэх хүсэлтэй улс орнуудад ингэж дагаж мөрддөг олон улсын гэрээ байгаа. Монгол улсын хувьд нэгдсэн үндэстний байгууллагын дүрмд 1961 оны 10 сарын 27-ны өдөр бол нэгдэн орсон юм байгаа. Дараагийн маань хэсэгт бол бид нар яг олон улсын гэрээн дотроо олон улсын хүний эрхийн гэрээ гэж яг юуг ойлгох вэ? Энэ нь өөрөө ямар ач холбогдолтой вэ гэдэг талаар илүү дэлгэрүүлэн үзэх болно. За өмнөх хэсэгт бол ерөнхийдөө олон улсын гэрээ гэж яг юуг хэлж байгаа вэ гэдгийг бол та бүхэнд тайлбарласан байгаа. За хүний эрхийн олон улсын гэрээ гэдэг бол өөрөө хүний эрхийг хамгаалах, баталгаажуулах тэр шаардлагын үндсэн дээр бий болсон ийм олон улсын эрх зүйн харилцаа баримт бичиг гэрээнүүд байж байгаа. Тэгэхээр энийг ярихын өмнө бид нар эхлээд нэгдсэн үндэстний байгууллагын эрхэм зорилгыг илүү тодруулан авч үзэх хэрэгтэй болж байна. Тэгэхээр нэгдсэн үндэстний байгууллага ямар зорилготой байгуулагдсан байгууллага вэ гэхээр та бүхэн бол сайн мэдж байгаа. Энэ бол дэлхийн 2 дугаар дайны дараа ерөөсөө дайны гамшигаас хойч үеийнхнийг хэрхэн ангижруулах вэ? Хүний үндсэн эрх, хувь хүний нэр төр, үн цэнд итгэх итгэлийг яаж баталгаажуулах вэ те? За тэгээд цаашлаа шударга ёсыг сахих, гэрээ болон олон улсын эрх зүйн сурвалжаас үүдэн гарч байгаа аливаа үүргийг хүндэтгэх нөхцөлийг улс орнуудад бүрдүүлэх, за илүү эрх чөлөөтэй байдалд нийгмийн дэвшлиг урагшлуулах, амьдралын түвшнийг сайжруулахад нь улс орнуудад тус төхөн үзүүлэх ийм үндсэн эрхэм зорилготойгоор нэгдсэн үндэстний байгууллага бол байгуулагдчихсэн. Тэгэхээр энэ зорилгоо хэрэгжүүлэхийн тулд хүний эрхийг нэгдүгээрт тодорхойлох шаардлага бий болсон. Нэгдсэн үндэстний байгууллага улс орнуудын өмнө одоо тулгарсан шаардлага гэсэн үг. За тэгээд хүний эрхийг аль болох одоо зүй зохистой байдлаар нь илүү одоо олон ургалж байдлаар тодорхойлж өгч чадсанараа, илүү түгээмэл байдлаар тодорхойлж өгч чадсанараа түүнийг заавал биелүүлэх хэм хэмжээгээр тодорхойлохыг бол оролцсон байгаа. Эдгээрийгөө бол олон улсын гэрээ конвенцуудыг батлах, олон улсын эрх зүйн хэм хэмжээгээр дамжуулан бол ингэж бий болгож өгсөн байдаг. За түүний дараа хүний эрхийг хэрэгжүүлэх улс төрийн болон хууль зүйн тогтолцоог бүрдүүлэхийг бол ингэж зорьсон ийм үйл явцуудыг бол хэрэгжүүлсэн байдаг. За түүний нэг жишээ нь бол одоо энэ та бүхэн харж байгаа хүний эрхийн түгээмэл тунхаглалыг бид нэрлэж болно. Хүний эрхийн түгээмэл тунхаглал бол нэгдсэн үндэстний байгууллагаас батлан гаргасан дэлхийд дахна хамгийн анх удаа хүний эрх бол түгээмэл бөгөөд салшгүй гэдгийг хүлээн зөвшөөрсөн ийм одоо анхны суур баримт бичиг байж байгаа. Хүний эрхийг тодорхойлж өгсөн. За хүний эрхийн түгээмэл тунхаглалыг одоо батлан гаргасан
он тооллыг авч үзэх юм бол 1946 онд Нэгдсэн үндэстний байгууллагын хүний эрхийн комисс бол анх удаа байгуулагдсан. За түүний дараагаар комиссоос хамгийн ихний одоо хүний эрхийн түгээмэл тунхаглалын төслийг бол тухайн ондоо бол танилцуулсан байдаг. За ингээд хүний эрхийн түгээмэл тунхаглалын одоо боловсруулалтыг хийж явсаар 1948 оны 12 дугаар сарын 10-ны өдөр албан ёсоор хүний эрхийн түгээмэл тунхаглалыг Нэгдсэн үндэстний байгууллагаас батлан гаргасан байдаг. За энд бол тухайн үед хүний эрхийн түгээмэл тунхаглалд батлах энэ үйл явцад бол оролцсон нийт улс орнуудаас 48 улс нь бол энийг дэмжсэн байдаг. Харин төр түтгэлцсэн 8 улс орнууд байдаг. За хүний эрхийн түгээмэл тунхаглал нь өөрөө 30 зүйл заалттай ийм баримт бичиг байгаа. За түүний 3-аас 11-р зүйлүүд нь бол хувь хүний эдлэх эрхийг бол баталгаажуулж өгсөн байдаг бол 12-аас 17-р зүйлд нь иргэний болон улс төрийн эрхийн баталгааг нь хийж өгсөн. 18-аас 21-р зүйлд нь шашин шүтлэг, үзэл бодлын эрх чөлөөний баталгааг бол оруулж өгсөн байгаа. За ингээд 22-оос 27 дугаар зүйлүүдэд нь эдийн засаг, нийгэм, соёлын эрх чөлөөний баталгааг оруулж өгсөн ийм одоо бүтцтэй баримт бичиг байдаг. За хүний эрхийн түгээмэл тунхаглалыг илүү одоо заавал биелэгдэх шинжтэй болгож өгж байгаа нэмэлт 2 баримт бичгийг Нэгдсэн үндэстний байгууллагаас бол хожим 1966 онд бол батлан гаргасан байдаг. Иргэний болон улс төрийн эрхийн тухай олон улсын пакт, эдийн засаг, нийгэм соёлын эрхийн тухай олон улсын пакт гэсэн энэ 2 баримт бичгийг бол батлан гаргаснараа бол хүний эрхийн түгээмэл тунхаглалаар баталгаажуулж өгсөн хүний эрх хэрэгчлөөг илүү баталгаатай, заавал биелэгдэх одоо шинжтэй болгож өгсөн ийм чухал ач холбогдолтой. За мөн одоо улс орнуудад тухайн гэрээгээр хамгаалагдсан баталгаажсан хүний эрх хэрэгчлөөг заавал эдлүүлэх тэр үүргийг одоо оноож өгснөөрөө ихээхэн ач холбогдолтой баримтчууд болсон гэж үздэг байгаа. За иргэний болон улс төрийн эрхийн тухай олон улсын пактад бол иргэний одоо эрхийг илүүтэй зохицуулж өгсөн, мөн одоо улс төрийн эрхийг нь зохицуулж өгсөн байдаг. Тухайлбал амьд явах эрх, эрх чөлөөтэй халдшгүй дархан байх эрх, оршин суух газраа чөлөөтэй сонгох эрх зэрэг хүний одоо иргэний эрхүүдийг баталгаажуулж өгснөөс гадна мөн сонгогдох эрх, за төрийн албанд ажиллах эрх, шашин шүтэх, эс шүтэх эрх зэрэг одоо улс төрийн эрхүүдийг нь баталгаажуулж өгсөн ийм ач холбогдолтой баримт бичиг байна. За эдийн засгийн нийгэм соёлын эрхийн тухай олон улсын пактад бол хүний эдийн засгийн эрхүүд болон нийгмийн эрхүүд, соёлын эрхүүдийг бол цогцоор нь ингэж баталгаажуулж өгсөн байдаг. За тухайлбал хөдөлмөрлөх эрх, нийгмийн халамж хүртэх эрх, өмчлөх эрх, за соёлын эрхүүд сурч боловсрох эрх гэх зэрэг эрхүүдийг бол баталгаажуулж өгсөн байдаг. За иргэний болон улс төрийн эрхийн тухай олон улсын пактад бол одоогоор дэлхийн 169 улс оронд бол нэгдэн ороод байна. За харин эдийн засаг, нийгэм соёлын эрхийн тухай олон улсын пактад дэлхийн 166 улс нэгдэн орж сойрхон батлан одоо хэрэгжүүлж байна. Эдгээр гэрээ конвенцуудыг. За тэгэхээр ерөнхийдөө хүний эрхийн олон улсын биел гэж баримт бичгийг бол дэлхийн нийтийн хэмжээнд бол одоо дагаж хэрэгжүүлдэг байгаа. Тэгэхээр хүний эрхийн олон улсын биел гэдэг маань өөрөө хүний эрхийн түгээмэл тунхаглал болон өмнө дурдсан иргэний болон улс төрийн эрхийн тухай олон улсын пакт, эдийн засаг, нийгэм соёлын эрхийн тухай олон улсын пакт, за тэдгээрийн нэмэлт протоколуудыг оролцуулсан энэ хүний эрхийг баталгаажуулж өгсөн, хамгаалж өгж байгаа хамгийн суур одоо баримт бичгүүдийг бол хамааруулан үздэг байгаа. За тэдгээр дээр үндэслээд одоо тодорхой яг хүний эрхийн асуудлуудаар олон улсын гэрээнүүд бол тусгайлан гардаг. Тухайлбал эрүүдийн шүүхийн эсрэг конвенц, хүүхдийн эрхийн тухай конвенц, арьс үндсээр ялгарлан гадуурхах бүх хэлбэрийг устгах тухай конвенц зэрэг гэрээ конвенцууд бол байдаг. За эдгээрийг бол хүний эрхийн одоо яг олон улсын одоо суур гэрээ конвенцууд баримт бичгүүдээ гэж үздэг байгаа. За хүний эрхийн үндсэн 18 төрлийн одоо олон улсын гэрээ байна гэж үздэг. За үүнд одоо нэгдэн орсон үзүүлэлтээр манай Монгол улс бол бас нэлээд дээгүрт бичигддэг. Тухайлбал энэ 18 гэрээний 17-д нь бол манай Монгол улс нэгдэн орж сойрхон батлаад одоо дотоодынхон хууль тогтоомжийн нэгэн байдлаар дагаж хэрэгжүүлж байна. За сүүлийн 6 жилийн хугацаанд Монгол улсын нэгдэн орсон хүний эрхийн олон улсын гэрээг авч үзэх юм бол 2012 онд бол иргэний болон улс төрийн эрхийн тухай пактын 2 дугаар нэмэлт протокол буюу цаазаар авах ялыг халах тухай нэмэлт протоколд Монгол улс нэгдэн орос сойрхон баталсан. За түүний мөрөөр бол цаазаар авах ялыг
албан ёсоор хууль тогтоомж практикаас бол халсан байдаг. За түүний дараа 2015 онд хүчээр сургаггүй алга болгохоос бүх хүнийг хамгаалах тухай конвенцэд мөн одоо нэгдэн орсон. За мөн одоо тухайн ондоо бол эрүүдийн шүүхийн эсрэг конвенцийн нэмэлт протоколд бол нэгдэн орсон байдаг. За ингээд хамгийн сүүлд 2015 оны 9 сарын 28-ны өдөр хүүхдийн эрхийн тухай конвенцийн мэдээлэл хүргүүлэх журмын тухай нэмэлт протоколд мөн Монгол улс нэгдэн орж сойрхон баталснараа эдгээр Грек конвенцаар баталгаажуулж өгсөн хүний эрх хэрэгжүүлөөг Монгол улсын иргэдэд илүү баталгаатай эзлүүлэх тэр одоо нөхцөл боломжийг бол бий болгож өгсөн ийм ач холбогдолтой байдаг бахнэ. За тэгэхээр хүний эрхийн олон улсын гэрээ гэдэг нь өөрөө хүний бүхий л эрхийг одоо олон улсын түвшинд сахин хамгаалах, хөхүүлэн дэмжихэд чиглэсэн заавал дагаж мөрдөх хэм хэмжээ юм аа гэдгийг бол бид нар энэ дээрээс ойлгож авж байна. Тэгэхээр энэ нь бол өөрөө хүний эрхийн түгээмэл соёлыг түгээх нэг талаасаа юм хөдөлгөөн болж өгч идэг. Нөгөө талаасаа олон улсын өмнө хүлээсэн үүргээ төр одоо засгийн газар маань биелүүлэх тэр үүрэг амлалтыг бол энэ олон улсын гэрээг хэрэгжүүлснээрээ бид нар энд хүлээж идэг бахнэ гэж. За нэгдсэн үндэсний байгууллагаас одоо хамгийн сүүлд авч хэрэгжүүлж байгаа хүний эрхийн олон улсын гэрээний одоо чиглэлээр хэрэгжүүлж байгаа шинэ санал санаачлагыг дурдах юм бол тухайлбал ахмад насны эрхийн тухай конвенц, бизнес ба хүний эрхийн тухай конвенцуудыг одоо батлан гаргахаар хэлэлцэж байгаа. Одоо энийг боловсруулж байгаа ийм одоо санаачлагуудыг бол дурдж болж байна. За доктортой хөгжлийн зорилгоодыг бол бид нар маш сайн мэднэ. Одоо бид нар бүхий л асуудал дээр бол доктортой хөгжлийн зорилгоодыг бол ярьдаг. Тэгэхээр доктортой хөгжлийн зорилгоод маань ч гэсэндээ мөн одоо хүний эрхийн олон улсын гэрээ конвенцаар баталгаажуулж өгсөн эдгээр хүний эрх хэрэгжүүлээний зарчмуудтай бол бас одоо нийцэж хэрэгжиж байгаа гэдгийг мөн одоо нэмэлт мэдээлэл олгож хэлэх хэрэгтэй байх. За тэгээд энэ хүрээнд та бүхэн дараах энэ асуултанд бас өөрсдөө бие даагаад хариулахыг хичээгээд үзээрэй. За иргэний болон улс төрийн эрхийн тухай олон улсын пактаас оролцогч улс буцаж гарах боломжтой юу гэсэн асуулт байгаа. Тэгэхээр та бүхэн энэ асуултанд хариулахын тулд гэрээний эрх зүйн тухай Венийн конвенц, иргэний болон улс төрийн эрхийн тухай олон улсын пактыг бол одоо харах шаардлагатай болно. За ингээд бидний одоо сэдвийн дараагийн хэсэг бол нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн тогтолцоо руу орж ирж байгаа. Тэгэхээр нэгдсэн үндэсний энэ маань өөрөө юу ярьж байгаа гэхээр нэгдсэн үндэсний байгууллагын түвшинд хүний эрхийг хэрхэн одоо хангаж хамгаалдаг вэ? Энэ өөрөө ямар механизм ажилладаг вэ? Ямар бүтэц бүрэлдэхүүн тэнд ажилладаг вэ гэдэг талаарх мэдээллийг бол та бүхэнд өгөхөөр бэлдсэн байгаа. За тэгэхээр нэгдсэн үндэсний байгууллага маань өөрөө ерөнхий одоо бүтцийн үед авч үзэх юм бол ерөнхий ассамбле, аюулгүйн зөвлөл, эдийн засаг нийгмийн зөвлөл, за нарийн бичгийн даргын газар, олон улсын эрүүгийн шүүх, асрамжийн зөвлөл гэсэн ийм ерөнхий бүтцтэйгээр үйл ажиллагаагаа явуулдаг. Түүний эдийн засаг нийгмийн зөвлөлийн дэргэд нь бол хүний эрхийн комисс гэж бүтцийг бол бий болгож ингэж ажилладаг. За хожим бол одоо хүний эрхийн комисс нь бол хүний эрхийн зөвлөл болж өөрчлөгдсөн. Энэ талаарх мэдээллийг би дараагийн слайдн дээр илүү дэлгэрэнгүй ярих болно. За нэгдсэн үндэсний байгууллагын тэгэхээр хүний эрхийн тогтолцоо маань өөрөө ерөнхийдөө хоёр ийм одоо механизмаас бүрддэг байгаа. Тэгэхээр энэ хоёр механизм нь нэг нь бол гэрээнд суурилсан механизм, нөгөөх нь дүрмд суурилсан механизм гэсэн ийм хоёр механизмаас бүрддэг байгаа. Тэгэхээр яагаад гэрээнд суурилсан механизм, дүрмд суурилсан механизм гэж ингэж хоёр одоо авч үзээд байна гэхээр гэрээнд суурилсан механизмууд нь бол одоо энэ та бүхний харж байгаачлан жишээлбэл одоо эдийн засаг нийгэм соёлын эрхийн хороо, хүүхдийн эрхийн хороо, эмэгтэйчүүдийн эрхийн хороо гэд яг тодорхой эрхийн асуудлаар батлан гаргасан тэр хүний эрхийн гэрээнүүдийн хэрэгжилтэнд одоо анхаарал хандуулж ажилладаг ийм гэрээний хороод байж байгаа. Харин дүрмд суурилсан механизмын хувьд бол энэ бол өөрөө хүний эрхийн нэгдсэн үндэсний байгууллагын дүрмд суурлан одоо үйл ажиллагаа нь явагддаг ийм хүний эрхийн зөвлөл гэж одоо бүтцийн талаар бол авч үзэж байгаа. Тэгэхээр хүний эрхийн зөвлөлийн дэргэд бол UPR буюу хүний эрхийн одоо ээлжид нэгдсэн хэлэлцүүлэг за мөн тусгай журам ажиллаж идэг байгаа. За дүрм суурилсан механизм бол ерөнхий ассамблеийн 2006 оны 3 сарын 15-ны өдрийн одоо тогтоолоор хүний эрхийн комиссийн оронд хүний эрхийн зөвлөлийг байгуулснаар бол бий болсон гэж та бүхэн дээрс харж болж байна.
За харин одоо хүний эрхийн комисс яагаад хүний эрхийн зөвлөл болж өөрчлөгдөх болсон бэ гэдэг шалтгааныг эргүүлээд харах юм бол хүний эрхийн комисс нь илүү одоо улс төрчсөн аль нэг улсад одоо хит одоо шүүмжлэлтэй ханддаг эсвэл одоо аль нэг улсад илүү их одоо давуу байдлаар ханддаг за мөн одоо улс орнуудад ижил тэгш байдлаар ханддаггүй гэсэн ийм шалтгаануудын улмаас хүний эрхийн комиссийг бол хүний эрхийн зөвлөл болгож өөрчлөх нь зүйтэй байна гэсэн ийм шийдэлд хүрсэн байдаг. Ингээд хүний эрхийн зөвлөл буюу Human Rights Council-ыг бий болгоснороо урьдчилан сэргийлэх чиг үүргийг одоо түүнд оногдуулж өгсөн. За мөн одоо бүх улс орнуудад тэгш хандах ёстой гэдэг ийм зарчим дээр өдгөө хүний эрхийн зөвлөл бол үйл ажиллагаагаа явуулж байна. За UPR гэд түрүүнд дурдсан дүрмд суурилсан механизмын одоо хүрээнд яригдж байгаа тийм ээ. Тэгэхээр UPR буюу одоо хүний эрхийн төлөв байдлын ээлжид нэгдсэн хэлэлцүүлгийг талаар илүү дэлгэрүүлж авч үзэх юм бол энэ бол өөрөө нэгдсэн үндэстний байгууллагын гишүүн 193 орны хүний эрхийн төлөв байдлыг 4 жил тутамд ингэж хэлэлцдэг ийм механизм байж байгаа. Тэгэхээр хүний эрхийн олон улсын ямар нэгэн гэрээгээр бол хязгаарлагддаггүй зөвхөн одоо эмэгтэйчүүдийн эрхийн гэрээний хэрэгжилтийг хэлэлцнэ, хүүхдийн эрхийн гэрээний хэрэгжилтийг хэлэлцнэ гэж бол ингэж хязгаарлагддаггүй. Ерөнхий хүний эрхийн төлөв байдлыг бол ингэж авч хэлэлцдгээрээ бол энэ бол онцлогтой. За мөн одоо ялгуурлалгүй тэгш хандах гишүүн улсуудтай хамтран ажиллах зарчим дээр үндэслэж үйл ажиллагаагаа явуулдаг байна. За UPR-ын зорилго нь бол дэлхийн бүх улс орнуудын хүний эрхийн нөхцөл байдлыг газар дээр нь сайжруулах гэсэн ийм зорилго дээр бол үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тэгээд энэ зорилгодоо хүрэхийн тулд хүний эрхийн төлөв байдлыг нь үнэлнэ. За тэгээд хүний эрх зөрчигдөж байгаа тохиолдол бүрт нь анхаарлаа хандуулах тэр боломжийг бол эрэлхийлдэг. Улс орнуудад бол техникийн туслалцаа үзүүлэх, хүний эрхийн салбар дахь шилдэг туршлагуудыг нь мөн хуваалцах, за тэгээд BBS-с суралцах боломжийг олгох ийм одоо зорилгынхаа хүрээнд хэрэгжүүлдэг байна. UPR тэгвэл яаж явагддаг вэ гэдэг арай илүү дэлгэрүүлээд авч үзэх юм бол за хүний эрхийн зөвлөлийн 47 гишүүн улс орнууд байдаг. Тэгэхээр тэдгээр 47 улс орнууд бол за яг энэ UPR-ын үйл явцыг бол удирдан чиглүүлж явуулдаг. За засгийн газрууд бол үндэсний илтгэлээ 4.5 жил тутамд UPR-т хүргүүлж хэлэлцүүлэх ийм үүргийг хүлээдэг. Тэгэхээр тэр тайлан бол ерөөсөө тухайн улсын засгийн газар хариуцаж илгээнэ л гэсэн үг. Тэр тухайн өөрийн улс орныхоо хүний эрхийн нөхцөл байдлын талаарх тайланг, тийм ээ. Нэгдсэн үндэстний байгууллагын хүний эрхийн болон одоо төрөлцсөн байгууллагуудад мэдээлэлээ нэгтгэж бол ирүүлдэг. За тэгээд уг мэдээллийг нь хүний эрхийн дээд комиссарын газар бол мөн одоо бэлтгэдэг байгаа. За тухайн улс оронд үйл ажиллагаа явуулж байгаа хүний эрхийн үндэсний байгууллагууд болон төрийн бус байгууллагуудаас мөн одоо энэ UPR-т хөндлөнгийн илтгэлийг бол хүргүүлдэг байгаа. Тэгэхээр UPR бол ерөөсөө зөвхөн засгийн газраас хүргүүлсэн илтгэлийг хэлэлцээ зогсохгүй мөн одоо хөндлөнгийн илтгэлүүдийг бол давхар хэлэлцсэний үндсэн дээр тухайн улс орны одоо тэр хүний эрхийн нөхцөл байдлын талаарх тэр одоо санал дүгнэлт зөвлөмжүүдийг бол гаргадаг байна гэж харж болохоор байна. За хэлэлцүүлгийг бол тухайн улс болон нэгдсэн үндэстний байгууллагын бусад гишүүн улсуудын хоорондын харилцан ярианд тулгуурлаж бол явуулдаг. Ийм одоо хурлын хэлбэрээр, хэлэлцүүлгийн хэлбэрээр явагддаг гэсэн үг байгаа. UPR-ын хэлэлцүүлэг маань. За тэгээд эхний шатанд нь бол улс бүрийг хэлэлцүүлэхэд 3 цаг зарцуулдаг байсан бол за 2 дугаар шат болон дараагийн шатуудаас нь 3.5 цаг болж одоо ингэж илүү наривчлсан дэлгэрэнгүй асуудлаар ярилцаж үргэлжилдэг болсон байгаа. За үүнээс 70 минутанд нь хэлэлцүүлэгт орж байгаа улс, за үлдсэн 140 минутанд нь бол бусад улсны одоо гишүүн улс орнууд харилцан санал солилцох байдлаар энэ үйл явц өрнөдөг байна. За хэлэлцүүлгээс ямар үр дүн гарах вэ гэж. Тэгэхээр ажлын хэсгийн хэлэлцүүлгийн дараа хэлэлцүүлэгт орж байгаа улсынх нь өөрийнх нь оролцоотойгоор хүний эрхийн дээд комиссарын газрын тусламжтайгаар тройкагийн бэлтгэсэн илтгэл гарна. За энэхүү тайланг үр дүнгийн тайланг гэх бөгөөд за энэ нь бол тухайн болоод өнгөрсөн хэлэлцүүлгийн бол хураангүй гэж бол үздэг байгаа. За Монгол улсын хувьд UPR-т хэд хэдэн удаагийн илтгэлийг бол Монгол Улсын засгийн газраас хөрвүүлсэн байдаг. Түүний анх дугаар илтгэлийг бол 2010 онд хөрвүүлсэн байдаг бол 2015 онд 2 дахь удаагийн
илтгэлийг за дунд хугацааны илтгэлийг бол 2017 онд одоо 2020 онд бол үндэсний 3 дахь илтгэлийг ингэж хөрвүүлэх үгээр ажиллаж байна. За бид нар дүрмд суурилсан механизмын хүрээнд UPR-ын талаарх мэдээллүүдийг хүргэсэн бол одоо тусгай журмын талаарх мэдээллийг арай илүү дэлгэрэнгүй байдлаар хүргэх гэж байна. Тэгэхээр тусгай журам гэдэгт өөрөө юуг ойлгож байна гэхээр энэ ерөнхийдөө хоёр одоо зүйлийг бол ойлгож байгаа. Тэгэхээр түүний нэг нь бол энэ тодорхой яг улсын мандат бүхий юм тусгай илтгэгчийг бол хамааруулж ойлгодог байгаа тусгай журам гэдэгт нь. За тухайлбал 2018 оны одоо энэ 3 дугаар сарын байдлаар 12 улсад тусгай илтгэгч бол ажиллаж байгаа. За Беларусь, Камбож, бүгд найрамд хардчилсан Солонгос ард улс гих зэрэг ийм 12 улсуудад бол тусгай илтгэгч ажиллаж байгаа нь бол тусгай журамд бол хамаарж байна гэж ойлгох нь. Зөвхөн тухайн улсын одоо хүний эрхийн асуудлыг одоо анхааран ажиллана гэсэн үг. За мөн одоо тодорхой сэтгвчилсэн мандат бүхий тусгай илтгэгчид байдаг. Яг тодорхой асуудал гарах тусгай илтгэгчид байдаг. За мөн одоо ажлын хэсэг бие даасан шинжээчдийг бол мөн энэ тусгай журамд хамааруулан үзэж байгаа. За мөн одоо 2018 оны 3 дугаар сарын байдлаар 44 сэтгвчилсэн мандат бүхий ийм одоо тусгай журам одоо хэрэгжиж байна гэж ажиллаж байна гэж харагдаж байна. За хамгийн одоо сүүлд олгосон буюу сүүлийн жилүүдэд олгосон энэ сэтгвчилсэн мандатуудын талаар та бүхэн мэдээлэл олгож өгөх юм бол тухайлбал 2011 онд бизнес ба хүний эрхийн одоо асуудлаарх ажлын хэсгийг бол байгуулсан байна. За 2014 онд бол хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрхийн асуудал хариуцсан тусгай илтгэгчийг бол бий болгосон. 2016 онд хөгжих эрхийн асуудал хариуцсан тусгай илтгэгчийг бол бий болгосон бол мөн 2016 онд хүчирхийлэл, бэлгийн чиг баримжаа, гендерээс ялгарлан гадуурхах асуудлаарх бие даасан шинжээчийг гэж тусгай журмын хүрээнд бий болгож ажиллаж байна. Тэгэхээр эдгээр нь бол яг тодорхой юм асуудлуудаар ажилладаг гэсэн үг тийм. Тодорхой улс орныг биш, тодорхой асуудлыг авч үздэг байх нь байна. За Монгол улсын хувьд бол бас хэд хэдэн удаа яг энэ тусгай журам бол Монгол улсад ирж ажиллаж исэн тусгай журмын механизм бол ажиллаж байсан. За тухайлбал анх 2004 оны 8 сард бол хоол хүнсээр хангадах эрх хариуцсан тусгай илтгэгч Монгол улсад ирж ажиллаж исэн бол за түүнээс хойш 2005, 2009, 2012, 17, 18, 19 онуудад бол ингээд тодорхой яг асуудал хариуцсан ийм одоо тусгай журмыг одоо журмын механизм буюу тусгай илтгэгч нар ажлын хэсгийнхэн бол ирж ажиллаж исэн байх нэ. Хамгийн сүүлийнх нь бол 2019 оны 5 сард хүний эрхийн хамгаалагчдын эрхийн асуудал хариуцсан тусгай илтгэгч ирж ажилласан байгаа. За одоо бид нар гэрээнд суурилсан механизмын талаар илүү дэлгэрүүлэн авч үзэх гэж байна. Тэгэхээр өмнө нь бол дүрмд суурилсан механизмын талаар дэлгэрүүлж үзсэн. Тэгэхээр гэрээнд суурилсан механизм гэдэг бол түрүүн би товчхон дурдаад өнгөрсөн гэрээний хороод ажиллаж байдаг байгаа тийм ээ. 10-аас 23 хүний эрхийн одоо бие даасан шинжээчдээс бүрддэг. За хорооны гишүүний одоо бүрийн эрх нь 4 жилийн хугацаатай байдаг ийм одоо хороод бол ажиллаж байгаа гэрээнд суурилсан. Тэгэхээр гэрээний хороод нь бол ерөнхийдөө яг улс орны тайлангуудыг тухайн гэрээний хэрэгжилтийн асуудлаар улс орны тайлангуудыг хүлээн авдаг. За тэгээд тайлан хэлэлцээд тодорхой одоо санал зөвлөмжүүдийг бол гэрээний хорооны зөвлөмжүүдийг тухайн улс оронд хөрвүүлдэг. За мөн зөвлөмжийн хэрэгжилтийн мөрөөр нь ингэж ажилладаг. Ерөнхийдөө ийм одоо механизм байгаа. За гэрээний хороод буюу гэрээнд суурилсан механизмд улс орнууд илтгэл хөрвүүлдэг талаар өмнөх слайдн дээр ярьсан. Тэгэхээр тэр илтгэлийг хэн хариуцаж хөрвүүлэх вэ гэдэг асуулт энэ дээр гарч ирж байгаа. Тэгэхээр Монгол Улсын засгийн газрын 2017 оны 193 дугаар тогтоолын 2 дугаар хавсралтаар одоо яг ямар гэрээнүүдийн хэрэгжилтийн тайланг аль одоо яамд хариуцсан хөрвүүлэх вэ гэдгийг бол энэ дээр бол тодорхой зааж өгсөн байгаа. Тэгэхээр энийг та бүхэн маань слайдаасаа ингээд дэлгэрүүлээд хараарай. Тухайлбал одоо гадаад хэргийн яам гэхэд бол арьс үндсээр ялгуурлах үзлийн бүх хэлбэрийг устгах тухай конвенцийн хэрэгжилтийг бол тайланг бол хариуцсан. Тухайн одоо холбогдох гэрээний хооронд нь хөрвүүлэх чиг үүргийг хүлээж идэг болвол за боловсрол соёл шинжлэх ухааны яам болвол эдийн засаг нийгэм соёлын эрхийн тухай олон улсын пактын хэрэгжилтийг хариуцдаг байх нь байна тий. Тэгэхээр яг хуу практик дээр гарч байгаа гэх юм уу яг ингээд гэрээний хороодод ихтгэл тайлан хөрвүүлэх үед гардаг
нэг асуудал бол байдаг. Тэр нь өөрөө яг тухайн энэ нөгөө хариуцж байгаа яамдууд маань энэ тухайн гэрээний хэрэгжилтийг хариуцж одоо тайлангийн хөрвүүлэх ёстой гэдгээ бол бас төдийлөн нөгөө байнгын анхааралтай авч байнгын үйл ажиллагаандаа ингэж нэгтгэж яваагүйгээс болоод нөгөө гэрээний хэрэгжилтүүдийн тайлан бол яг тухайн цаг тулсан үед нь бол гинт одоо бэлтгэх шаардлага, мэдээлэл цуглуулах шаардлага ингэж гарч ирдэг учраас анханасаа ерөөсөө яг энэ гэрээний хэрэгжилтээр холбоотой бүхий л мэдээллийг тухайн одоо холбогдох яамд бол төлөвлөгөө гаргаад нэгдсэн одоо бүр юм үйл ажиллагааныхаа хөтөлбөр одоо чиглэлд нь оруулаад ингээд явбал яг тухайн тайлан хөргүүлэх үед бол илүү хялбар байна гэдгийг бол бас улс орнуудад бол зөвлөмж олгодог байгаа. Хүний эрхийн гэрээний хороод бол өөрөө бас мөн одоо тухайн гэрээг хэрхэн ойлгож хэрэглэх вэ гэдэг талаар илүү практик хэрэглээнд нийцүүлсэн ийм зөвлөмжүүдийг бол тайлбаруудыг гаргадаг байгаа. Тэрийг нь бол ерөнхий зөвлөмж гэж нэрлэдэг. Тэгэхээр тухайлбал одоо эрүүдийн шүүхийн эсрэг конвенц дээр зааж өгсөн байгаа, баталгаажуулж өгсөн байгаа одоо ойлголтуудыг хэрхэн ойлгож хэрэглэх вэ гэдэг талаарх зөвлөмжүүд буюу тэр тайлбарууд нь тухайн гэрээний хорооны тэр ерөнхий зөвлөмжөд байдаг гэсэн үг. Тэгэхээр хэрвээ улс орнууд тухайн гэрээ конвенцийг хэрэгжүүлэхэд ямар нэгэн байдлаар одоо үл ойлгогдох ч юм уу ямар утга агуулгаар хэрэглэх нь тодорхойгүй ийм одоо зүйлүүд гарах юм бол хамгийн ихний ээлжинд тухайн гэрээний хорооноос нь гаргасан тэр ерөнхий зөвлөмжийг нь бол харахыг санал болгодог байгаа. За мөн одоо нэгдсэн үндэсний байгууллагын дэргэд бол хүний эрхийн дээд комиссарын газар гэж газар бол үйл ажиллагаа явуулдаг байгаа. За энэ газрыг байгуулах болсон одоо зорилго нь бол анх хүний эрхийг хүндэтгэх явдлыг хөхүүлэн дэмжих, нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн чиглэлээр үйл ажиллагааг хариуцсан явуулах, за хүний эрхийн зөвлөл болон ерөнхий ассамблеэд илтгэл хөргүүлэх, за техникийн хамтын ажиллагаа болон зөвлөх үйлчлэгээ үзүүлэх, диалог явуулах гэсэн ийм одоо зорилго чиг үүрэгтэйгээр энэ хүний эрхийн дээд комиссарын газрыг 1993 онд ерөнхий ассамблеийн тогтоолоор бол анх байгуулж ирсэн байдаг. За хүний эрхийн дээд комиссараар бол нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий нарийн бичгийн даргад зөвлөх чиг үүрэг хэрэгжүүлдэг, хүний эрхийн асуудлаар мэргэшсэн одоо юм хүмүүсийг бол ажилуулдаг байгаа. Тэгэхээр энэ сүүлийн комиссаруудын талаарх мэдээллийг бол та бүхэн энэ слайднаас харж байна. За ингээд бид нар хичээлийнхэн дараагийн хэсэг рүү шилжиж байгаа. Тэгэхээр энэ хэсэгт бол бид нар яаж хүний эрхийн механизмуудаар эрхээ сэргийлэх вэ гэдэг энэ одоо хичээлийг бол тайлбарлан хүргэхээр бэлтгэсэн байгаа. Тэгэхээр нэгэнт бид нар гэрээнд суурилсан механизм, дүрмд суурилсан механизмын талаар мэдээлэлтэй болсон юм чинь яаж эдгээрт гомдол гаргах вэ? Тэр тусмаа яаж хувь хүн гомдол гаргаж одоо шийдвэрлүүлэх вэ гэдэг асуудлыг бол энэ дээр та бүхэнд тайлбарлан танилцуулах болно. Тэгэхээр өмнө хэлсэн нөгөө гэрээний хороодод яаж гомдол гаргах вэ гэж. Хэрвээ хувь хүн гэрээний хороодод гомдол гаргахыг хүсвэл дараах шалгуурыг бол хангасан байх шаардлагатай. Тэгэхээр нэгдүгээрт нь бол тухайн хүний одоо харьяалагдж байгаа тэр улс орн нь тухайн гэрээнд нэгдэн орсон буюу одоо гэрээг сойрхон баталсан байх ёстой гэсэн үг. За тухайлбал хүүхэд өөрөө хүүхдийн эрхийн хороонд гомдол гаргаж болно гэсэн үг. Тэхийн тулд тухайн хүүхдийн харьяалагдж байгаа улс буюу за тухайлбал Монгол улсын иргэн хүүхэд байлаа гэж бодоход Монгол улс хүүхдийн эрхийн тухай конвенц болон хүүхдийн эрхийн тухай конвенцийн нэмэлт протоколд нэгдэн орсон байх шаардлагыг хангасан байх ёстой гэж эндээс харагдаж байна. За түүний дараагаар бол тухайн улс нь буюу одоо Монгол улс нь уг гэрээнд үндэслэн байгуулагдсан тэр хорооны бүрэн эрх чадамжийг нь хүлээн зөвшөөрсөн байх ёстой. Түүнийг албан ёсоор мэдгдсэн байх ёстой гэсэн үг. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр Монгол улсын засгийн газраас албан ёсоор хүүхдийн эрхийн хорооны одоо эрх хэмжээ чадамжийг хүлээн зөвшөөрснөө илэрхийлсэн байх ёстой гэсэн ийм одоо шаардлагуудыг ерөнхий байдлаар бол тавьж өгдөг байгаа. Эдгээр шаардлагууд хангагдсан тохиолдолд бол тухайн улсын иргэн хинч одоо тухайн гэрээний хороодод бол гомдлоо гаргах боломжтой гэсэн үг. За хорооны эрхийг тэгвэл яаж хүлээн зөвшөөрдөг вэ гэж асуулт эндээс гарч ирж байгаа. Тэгэхээр тухайн улс орн тухайн гэрээний хорооны эрхийг хүлээн зөвшөөрж байгаа гэдгээ бол
дараах хэлбэрээр илэрхийлдэг байгаа. Тэгэхээр нэгдүгээрт нэмэлт протоколд нэгдэн орох гэж байна. Тухайлбал эмэгтэйчүүдийг ялгуурлан гадуурхах бүх хэлбэрийг устгах тухай конвенцийн нэмэлт протоколд Монгол улс нэгдэн орж байгаагаараа тухайн эмэгтэйчүүдийн эрхийн хорооны чадамжийг бол хүлээн зөвшөөрж байна гэсэн үг. За конвенцийн дагуу мэдээлэл хүргүүлэх мөн ийм хэлбэр байдаг. Тухайлбал энэ нь арьс өнгөөр ялгуурлан гадуурхах бүх хэлбэрийг устгах тухай конвенцийн дагуу мэдээллийг бол хүргүүлдэг байх жишээний. За хувь хүн ингээд эдгээр түрүүний ярьсан урьдчилан шаардлагуудыг хангасан ийм байгаа тохиолдолд гомдол гарах эрх нь нэгдчихэж байгаа. Тэгэхээр гомдол гаргахтаа мөн гомдол нь бол бас тодорхой шаардлагуудыг бол хангасан байх ёстой. Тэгэхээр энэ шаардлагуудыг бол та бүхэнд харж байна. Гомдлыг бол заавал бичгээр гаргаж гарын үсгээ зурсан байх ёстой. За гэрээ конвенцэд заасан яг ямар эрх чөлөө нь хөндөгдсөн, зөрчигдсөн талаар бол тодорхой бичих ёстой. За гомдолд хамаарах үйл явдал баримтыг цаг хугацааных нь дэс дарааллаар нь бичих ёстой. Нэг бүрчлэн бичих ёстой гэсэн үг тийм. Цаг хугацааных нь дэс дарааллаар. За гомдолд хариуцагчийг татаж байгаа гомдолд хариуцагчаар татаж байгаа улсын нэрийг бол тодорхой бичих ёстой. Тэгэхээр тухайлбал Монгол улсын иргэн миний эрх зөрчигдлөө гэдэг аль нэгэн гэрээний хороонд гомдол гаргалаа гэхэд тэр хүний эрхийг зөрчигч улсаар бол Монгол улс буюу тухайн хүний нөгөө эрх чөлөөг хамгаалж чадахгүй байгаа, сэргээн эдлүүлж чадахгүй байгаа, баталгаатай эдлүүлж чадахгүй байгаа улс орн бол хариуцагчаар татагддаг гэсэн үг. Тэгэхээр энэ олон улсын механизмд гомдол гаргахын нэг ийм ялгаатай гэдэг юм өрөмөц онцлогтой тал нь бол улсыг хариуцагчаар татдагт байгаа. За тэгээд бас нэг онцлогтой зүйл нь гэх юм бол энэ гомдолд бол ямар нэгэн байдлаар хүн хилцэх хугацаа тооцогддоггүй. Таны эрх хизээ зөрчигдсөн байх нь бол төдийлөн ач холбогдолтой биш. Харин хамгийн гол нь та тэр зөрчигдсөн эрхээ сэргийлэхээр үндэснийхээ механизмуудыг бол барагдуулсан байх ёстой гэдэг шаардлагыг бол тавьдаг байгаа. Тухайлбал та бүх шатны шүүхээр энэ асуудлыг бол шийдвэрлүүлсэн байх ёстой. За ингээд эцэст нь та миний эрх чөлөө бол зөрчигдсөн хэвээрээ байна. Ингээд Монгол улсын төр засгийн газраас миний эрх чөлөөг бол хангаж хамгаалж чадахгүй байна. Сэргээн эдлүүлж чадахгүй байна гэж үзэж байгаа тохиолдолд бол ингээд гэрээний хороонд гомдол гарах нэ. За мөн хавсрах шаардлагатай бусад баримт бичгүүдийг бол хангалттай байдлаар хавсраж өгөх ёстой гэсэн ийм ерөнхий шаардлагуудыг таны гомдолд тавих ёстой байх нэ. За гомдлоо та энэ дэлгэцэнд харагдаж байгаа хаягаар хаяглаад хүргүүлнэ. Ингээд таны гомдлыг гэрээний хороонд харьяалах гэрээний хороонд бол хүргүүлж байна гэж ойлгох нэ. За тэгвэл таны гомдлыг хүлээж аваад холбогдох гэрээний хороод ямар процесс үйл явц тэнд явагддаг вэ гэдгийг бид нар энэ дээрээс харж байна. За мэдээж гомдлыг бол бүртгэж авна. Таны ирүүлсэн гомдлыг бүртгэж авна. За түүний дараагаар бол гомдлыг шалгах процесс эхэлж байгаа. За ингээд хариуцагч улсаас бол заавал тайлбар авдаг. Зөвхөн таны гомдолтой дурдсан асуудал дээр үндэслээд тухайн асуудлыг бол шийдвэрлэж дүгнэлт гаргадаггүй. Тэгэхээр нөгөө хариуцагчаар татагдсан улсаас бол заавал тэр асуудлаар бол тайлбар авдаг байгаа. За ингээд хаалттай хуралдааныг бол хийдэг. За хаалттай хуралдаанаар бол дүгнэлт гарч байгаа. Ингээд гарсан дүгнэлт шийдвэрийг бол талуудад хүргүүлэх байдлаар ингээд процесс бол өндөрлөдөг байгаа. За шийдвэр бол мэдээж хоёр төрлийн шийдвэр энэ дээрс гарна тийм ээ. Харин нэг нь бол үнэхээр таны эрх чөлөөг тухайн улс засгийн газар бол зөрчижээ гэдгийг бол тогтоодог байгаа. Эсвэл нөгөө талдаа таны гомдолд дурдсан асуудал бол өөрөө эцлэн тогтоогдохгүй тийм ээ тогтоогдохгүй байгаа. Эсвэл нөгөө гомдлын шалгуур шаардлагыг хангаагүй байна гэсэн ийм хоёр шийдвэр бол гардаг байгаа. Тэгэхээр хэрвээ хороо тухайн хувь хүн төрөөс эрхийг нь зөрчсөний улмаас хохирсон гэж үзэж байгаа шийдвэрийг иргэний эрхийг зөрчсөн байна гэдэг шийдвэрийг гаргаж байгаа бол тухайн улс орн бол хариуцагчаар татагдсан улс орн 3 сарын дотор уг асуудлын талаар ямар нэгэн арга хэмжээ авч иргэн мэдээлэх үүргийг бол засгийн газарт нь хөргүүлдэг байгаа. Тухайн улсад хөргүүлдэг. Харин тухайн эргийг шалгаад ямар нэгэн эрх зөрчигдсөн асуудал тогтоогдохгүй. За эсвэл тухайн гомдол нь
одоо нөгөө гомдол тавигдах шаардлагыг хангахгүй байгаа гэж үзэж байгаа ийм шийдвэр гарсан тохиолдолд бол шийдвэрийг гомдол гаргагч болон одоо тухайн улсад аль алинд нь ингэж хөрвүүлснээр маргаан эцэслэгддэг байгаа. За ингээд нэгдсэн үндэстний байгууллагын хүний эрхийн механизм болон за хүний эрхийн олон улсын гэрээтэй холбоотой нэмэлт мэдээллийг та бүхэн энэхүү вебсайтаар ороод илүү дэлгэрэнгүй мэдээллийг бүр тухайн улс орон бүрээр нь наривчлан харах боломжтой байгаа. Тэгэхээр энэхүү мэдээллүүд маань бол нэгдсэн үндэстний байгууллагын 5 хэл дээр ингэж тавигдсан байдаг. За ингээд бидний дараагийн хэсэг бол тэгвэл олон улсын гэрээ үндэсний эрх зүйн тогтолцоонд ямар байр суурь эзэлдэг юм бэ? Энэ өөрөө үндэсний эрх зүйн тогтолцоотой одоо ямар хамааралтай байдаг вэ гэдэг талаар мэдээллийг та бүхэнд хүргэх гэж байна. Юуны өмнө энэ та бүхэнд хүний эрхийн түгээмэл тунхаглалын оршил хэсэгт заасан одоо бичсэн байдаг нэгэн энэ ишлэл одоо хэсгийг хүргэж байна. Тэгэхээр хүмүүс эзэрхэг засаглал, дарлалын эсрэг өөрийн эрхгүй эцсийн арга болгон зэвсэглэн босоход хүрэхгүй тулд хүний эрхийг хуулиар хамгаалах нь нэм чухал юм а гэсэн ийм одоо маш чухал ийм санааг бол оруулж өгсөн байдаг. Тэгэхээр ерөөсөө хүмүүс өөрсдийн сайн сайхан байдлыг хангахын тулд ямар нэгэн байдлаар зэвсэг бариад тэмцэх нь юм уу? Эсвэл одоо ямар нэгэн бослого одоо үеийн самун хүчирхийллийн аргаар тэмцэх нь өөрөө төдийлөн үр дүнгүй байдаг. Энэ бол өөрөө харин ч одоо эсрэгээрээ бол илүү хор хохиролтой байж идэг. Харин тэгэхээр ийм одоо аргаар биш хамгийн одоо зөв одоо зүйтэй аргаар энэ одоо дарангуйлал хүчирхийллийн эсрэг тэмцэж чадах энэ арга хэрэгсэл бол ерөөсөө л хуулиар хүний эрхийг хамгаалах юм а гэж энд баталгаажуулж өгсөн байж байгаа тийм. Тэгэхээр ерөөсөө хуулиар хүний эрхийг хамгаалах нь чухал юм байна гэдэг санааг бид нар энэ дээрээс харж болж байна гэсэн үг. Олон улсын гэрээ Монгол улсын эрх зүйн тогтолцоонд ямар одоо ач холбогдолтой, ямар байр суурьтай байдаг вэ гэдгийг харахын тулд Монгол улсын үндсэн хуулиас жишээлбэл энэ тодорхой зүйл заалтуудыг харж болж байна. За 10 дугаар зүйлийн 4-р хэсэгт нь Монгол улс үндсэн хуульдаа харшилсан олон улсын гэрээ бусад баримт бичгийг дааж мөрдөхгүй гэсэн ийм үндсэн суур одоо зарчмыг бол одоо Монгол улсын үндсэн хуульд хийж өгсөн байдаг. Олон улсын гэрээний талаар тийм ээ, олон улсын гэрээний талаар. За тэгэхээр эдгээрээс харах юм бол ерөнхийдөө олон улсын гэрээг хэрэгжилж байгаа энэ байдлаар нь улс орнуудыг бол монист улсууд болон дуалист улсууд гэдэг юм хоёр ангилалд бол авч үздэг байгаа. Тэгэхээр энэ нь бол өөрөө бас тодорхой ялгаатай ийм хандлагууд байж байгаа. Тэгэхээр монист хандлагын хувьд авч үзэх юм бол за яг тухайн олон улсын гэрээг бол үндэсний хууль тогтоомжтой тусгайлан ингэж тусгах шаардлагагүйгээр ерөөсөө үндэсний хууль тогтоомж олон улсын гэрээ үндсэн хуулийг бол нэг ижил хэмжээнд эргэцэн их сурвалж одоо хэмээн үзэж ингэж хэрэгэлдэг ийм тогтолцоо байж байгаа. За дуалист хандлагын хувьд авч үзэх юм бол монист хандлагаас нөгөө ялгаатай нь гэх юм бол олон улсын гэрээг хэрвээ одоо дагаж хэрэгжүүлэх шаардлагатай гарах юм бол тэр нь бол заавал нөгөө үндэсний хууль тогтоомжид одоо туссан байх ёстой. За тэгээд шүүгч хэрэг маргааны хянан шийдвэрлэхдээ олон улсын гэрээ эрх зүйг бол шууд авч хэрэглэх юм боломжгүй байдаг ийм ялгаатай зохицуулт байж байгаа. Монист одоо улсуудын хувьд бол ерөөсөө шүүхийн процесст ч гэсэндээ практикт ч гэсэндээ ерөөсөө яг дотоодын хууль тогтоомжийн нэгэн адилаар олон улсын гэрээг шууд хэрэгэлдэг ийм одоо ялгаатай улс орнууд байж байгаа. Тухайлбал одоо энэ далайн эрх зүй буюу одоо жишгэн эрх зүйн тогтолцоотой улс орнууд байж байгаа. Common law одоо бүлд хамаардаг. Америкийн нэгдсэн улс, Австрали, Канада, Шинэ Зеланд зэрэг улс орнууд бол үндсэн хуультай нийцсэн олон улсын гэрээг дагаж мөрдөх бөгөөд за мууч улсууд нь улсуудын хуулиас дээгүүр хүчин чадалтай дэл ингэж тооцож олон улсын гэрээг бол хэрэгэлдэг байгаа. Харин их газрын эрх зүйн тогтолцоотой улс орнууд буюу civil law эрх зүйн бүлд хамаардаг тухайлбал манай Монгол улс, холбооны бүгд найрамдах Герман улс, Оросын холбооны улс зэрэг улс орнуудын хувьд бол тухайн улсын үндэсний хууль тогтоомжийн яг нэг хэсэг гэж үзээж одоо олон улсын энэ гэрээг хэрэгэлдэг байгаа. За манай Монгол улсын
хууль тогтоомжуудыг бол та бүхэн хэрвээ анзааран уншдаг бол тийм ээ мэдж байгаа бол Монгол улсын олон улсын гэрээнд энэ хуульд зааснаас өөрөөр заасан бол олон улсын гэрээний заалтыг дагаж мөрднө гэсэн ийм зохицуултууд бол маш их харагдаж байдаг тийм. Тэгэхээр за энэ та бүхний энэ слайдн дээр харж байгаачлаа энэ тоо баримт болвол 2018 оны 2 дугаар сарын байдлаар хийсэн нийт одоо Монгол улсад дагаж мөрдөж байгаа хууль тогтоомжуудын хэдэн хувь нь яг энэ заалтыг ингэж шууд зааж өгсөн байна вэ? Хэдэн нь бол заагаагүй байна вэ гэдгийг бол ингэж харуулсан тоо үзүүлэлт байж байгаа. Тэгэхээр энэ дээрээс харах юм бол манай Монгол улс бол Монгол улсын олон улсын гэрээнд энэ хуульд зааснаас өөрөөр заасан бол олон улсын гэрээний заалтыг дагаж мөрднө гэсэн зохицуултыг бол маш их хуулиндаа ингэж яг шууд зааж оруулж өгсөн байна гэдэг нь бол харагдаж байна тийм ээ. Тэгэхээр нэгдсэн үндэстний байгууллага түүний төрөлжсөн болон одоо бусад олон улсын байгууллагуудын дүрмүүд байдаг. Тэгэхээр эдгээр дүрмүүдийн дагуу бол олон талт болон одоо хоёр талт ийм олон улсын гэрээнүүдийг бол улс орнууд дагаж хэрэгжүүлж байгаа. Тухайлбал одоо энэ дипломат ба одоо консулын эрх зүй, олон улсын гэрээний эрх зүй, хүний эрх, за олон улсын хүмүүнлэгийн эрх зүй гих мэтчлэнгээр одоо энэ тодорхой энэ салбар асуудлуудыг зохицуулсан олон талт болон хоёр талт гэрээнүүдийг одоо улс орнууд дагаж хэрэгжүүлдэг байж байгаа тийм. Өмнө дурдсан энэ олон улсын гэрээнүүдээс хүний эрхийн олон улсын гэрээг бол заавал сойрхон батлах ёстой байдаг. Тэгэхээр сойрхон батлах энэ процесс бол өөрөө мөн одоо тодорхой хууль тогтоомжид заасны дагуу явагддаг байгаа. Монгол улсын бүрийн эрхт байдал, аюулгүй байдал, нутаг дэвсгэр, улсын хил болон хүний салшгүй эрхтэй холбогдсон олон улсын гэрээг сойрхон баталж байгаа тохиолдолд энд бол улсын хурал энэ гэрээг сойрхон батална гэж ингэж зааж өгсөн байдаг. За харин Монгол улсын хуульд зааснаас өөр журам тогтоож байгаа. Эсвэл одоо тухайн гэрээг байгуулснаар нэгдснээр эсвэл хэрэгжүүлснээр Монгол улсын хуульд нэмэлт өөрчлөлт оруулах эсвэл хууль шинээр батлах юм шаардлага бий болж байгаа ийм олон улсын гэрээг мөн одоо сойрхон батлахад улсын хурал бол энд заавал их хурлаар сойрхон батлана гэсэн ийм зохицуултыг бол хийж өгсөн байдаг байгаа. За тэгэхээр энэ дээрээс бол та бүхэн хэрвээ олон улсын гэрээнд одоо нэгдэн орж байгаа сойрхон баталж байгаа олон улсын гэрээ байгуулж байгаа ийм үйл одоо явцад ямар одоо институт энд төлөөлөө оролцох вэ гэдгийг бол эндээс харж болж байна. Тухайлбал олон улсын олон талт гэрээ буюу нөгөө заавал сойрхон батлах гэрээг бол заавал улсын хурлаар энд бол баталдаг байх нь байна. Харин хоёр улсын хоорондын одоо олон улсын гэрээн дээр бол ерөнхийлөгч оролцож болдог. За харин засгийн газар хоорондын олон улсын гэрээг бол засгийн газар одоо тухайн харьяалах яамд нь бол төлөөлөн тухайн гэрээнд гарын үсэг зурах байдлаар ингэж одоо гэрээг баталдаг байх нэ. За тэгээд энэ олон улсын гэрээг батлахтай холбоотой асуудлаар та бүхэн маань энэ дараах кейс тохиолдолд мөн анхаарлаа хандуулахыг хүсэж байна. Тэгээд энэ кейсийг уншаад та бүхэн за энэ дараагийн слайдн дээр гарч байгаа эрхцэн их сурвалжуудыг ашиглан дүгнэлтээ бас өөрөөсөө хийнэ үү гэж та бүхэнд үлдээж байна. За манай Монгол улсын хувьд бол монист эрх зүйн тогтолцоотой тэр монист загварын улс орнуудад хамаардгийн хувьд олон улсын гэрээ конвенцийг бол шууд одоо хууль шүүхийн практикт бол дотоодын хууль тогтоомжийн нэгэн адил авч хэрэглэх боломжтой талаар түрүүн би дурдсан. Тэгэхээр энийг бол манай Монгол улсын үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 4 дахь хэсэгт бол баталгаажуулж өгсөн байдаг. Тухайлбал энд Монгол улсын хууль олон улсын гэрээнд заасан эрх чөлөөнд зөрчигдсөн гэж үзвэл уул эрхээ хамгаалуулахаар шүүхэд гомдол гаргах эрхийг бол энд баталгаажуулж өгсөн байж байгаа. Тэгэхээр заавал Монгол улсын хууль тогтоомжоор баталгаажуулсан эрхэн зөрчигдсөн тохиолдолд л шүүхэд одоо гомдол гаргах боломжтой гэж бол ийм иргэдийн дунд бол өрөөсгөл ойлголт байдаг. Яагаад гэвэл нөгөө олон улсын гэрээний талаарх бас тодорхой мэдлэг мэдээлэл хомс
байгаагийн улмаас ийм мэдээлэлтэй байж идэг. А гэтэл Монгол улсын нэгдэн орсон олон улсын гэрээнд заасан таны эрх чөлөө зөрчигдсөн гэж үзэж байгаа тохиолдолд та түүнийг одоо үндэс болгоод шүүхэд мөн гомлоо гаргах боломжтой гэсэн үг. Тэгэхээр нэгэн шүүхэд гомдол гаргах боломжтой учраас шүүх хэрэг маргааны хянан шийдвэрлэхдээ олон улсын гэрээг бол хэрэглэнэ гэсэн үг тийм ээ. Олон улсын гэрээг хэрэглэх бол үндэслэлтэй гэж үзэж байгаа. Тэгэхээр шүүхээс олон улсын гэрээг хэрэглэхэд бол тодорхой хэдэн шаардлагуудыг бол тавьж байгаа. Тэгэхээр эдгээр шаардлагад нийцсэн олон улсын гэрээг шүүх одоо ямар ч тохиолдолд ямар нэгэн хязгаарлалтгүйгээр хэрэглэх боломжтой гэсэн үг. Тэгэхээр хүчин төгөлдөр болсноор заавал дагаж мөрдөх шинжийг агуулсан байх ёстой. За албан ёсоор нийтлэгдсэн байх ёстой. Дотоодын хууль тогтоомжид нэмэлт өөрчлөлт оруулахыг шаардаагүй. За тэгээд үндсэн хуульд харьцлаагүй энэ олон улсын гэрээг бол шүүх хэрэг маргааныг хянан шийдвэрлэхдээ шууд авч хэрэглэж болох нэ. За тэгэхээр шүүхээс хэрэг маргааныг хянан шийдвэрлэхдээ албан ёсоор нийтлэгдсэн хүлээн зөвшөөрөгдсөн хүчин төгөлдөр тэр олон улсын гэрээг авч хэрэглэхээр заасан байдаг. Тэгэхээр үүнийг нь бол үндсэн хуулийн 26 дугаар зүйлийн 3 дахь хэсэгт Монгол улсын хуулийг улсын их хурал албан ёсоор нийтлэх бөгөөд хэрэв хуульд өөрөөр заагаагүй бол ийхүү нийцснээс хойш 10 хоногийн дараа хүчин төгөлдөр болно гэсэн ийм заалтаар бол баталгаажуулж өгсөн байдаг. За мөн үндсэн хуулийн 50 дугаар зүйлийн 3 дахь хэсэгт нь улсын дээд шүүх бусад шүүх нь албан ёсоор нийтлээгүй хуулийг хэрэглэх эрхгүй. За мөн олон улсын гэрээний тухай хуулийн 25 дугаар зүйлд нь Монгол улсын их хурлаар сойрхон баталсан олон улсын гэрээг нийтлэхдээ Монгол улсын хууль нийтлэх журам олон улсын бусад гэрээг нийтлэхдээ засгийн газрын тогтоол нийтлэх журмыг тус баримтлана гэж заасныг үндэслэн яг шүүх хүчин төгөлдөр болсон олон улсын гэрээнүүдээс зөвхөн албан ёсоор нийтлсэн гэрээг л хэрэглэнэ гэдгийг энэ дээр бол анхаарах шаардлагатай байгаа. За мөн энэ эрүүгийн хууль дэх тусгай журмыг бас нэмж та бүхэн мэдээлэл болгох үүднээс өгөхөд гэмт хэрэг түүнд хүлээлгэх эрүүгийн хариуцлагыг бол энэ хуулиар тодорхойлно. За тэгэхдээ энэ хуулийн нэр томьёо ухагдахууныг тайлбарлахад Монгол улсын хууль, Монгол улсын хуулиар сойрхон баталсан нэгдэн орсон олон улсын гэрээнд заасан тодорхойлолт хэм хэмжээг баримтлана гэж ингэж оруулж өгсөн байдаг. Тэгэхээр энэ дээрээс юу гэж харагдаж байна гэхээр эрүүгийн хууль тогтоомжийг ойлгож хэрэглэхдээ зөвхөн Монгол улсын хуулийг үндсэн хуулийг иш татаад зогсохгүй мөн Монгол улсын сойрхон баталж нэгдэн орсон олон улсын гэрээнд заасан тэр тодорхойлолтуудыг мөн авч хэрэглэнэ баримтлана гэсэн санааг бол энд оруулж өгсөн байгаа. За ингээд ерөнхийдөө өнөөдөр та бүхэнд хүргэх хүний эрхийн олон улсын гэрээ нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн механизм түүнд хэрхэн гомдол гаргах талаарх хичээл болон үндэсний эрх зүйн тогтолцоо олон улсын эрх зүйн тогтолцооны уялдаа холбооны талаарх сэдэв маань энд хүрээд өндөрлж байна. Тэгээ та бүхэн анхаарал хандуулсанд баярлалаа.